Найгийн машин агуулж байгаа. Радиаторанд нь үүс чихсэн байна. Тэгээ радиатораа үүсээ цэвэрлүүлж байгаа. Энд Даваа Хонгороогийн хүүхдүүдтэй хамт шалбаагаар тоглож байна. Мөн сайхан тоглож байгаа. Түрүүнээс хойш хэвтсэн байсан юм аа. Тэгээ одоо босчоод байгаа байдал нь. Шалбаагийн дотор хэвтсэн байсан. Одоо л энэ босчихсон. Оо, энэ хөөрхөн тоглох. Тэгээд л ингээл Дорнодын захын хороо болно гэх үү. Энэ одоо нэг сургууль юм уу ханш тиймэрхүү юм. Тэгээд тэр нэг орон сууцуд нь байна. Энд нэг цэцэрлэг маягийн юм байгаад байгаа юм. Энд шатгаан зүг хэлсэн байгаа. Энд нэг шинээр баригдаад байгаа юм байшин байна. Аа, тэгээ Хонгороогийн наагийнх болохоор яг тийш л байгаа юм даа. Өөр тийш нэг 15 дугаар гээд. Аа, тэгээд энд чинь юу хийгээд байгаа юм бэ? Аа, тэгээд яах вэ? Дорнодыг шинэчилж. 118 тэмдэг байх нүү? 111 юм. Э Дорнодын нялхноонууд гүйж явах шиг байна. Иймэрхүү л машин угаадаг газар ойролцоо нэг иймэрхүү л байна даа. Нэг машин өнгөрчлөх шиг байна даа. Нага тэгэл нэг жижиг тэр харахтар л нэг шээсэн гоочоод байж байдаг. Хүний тэр хараад багаж бүксэн хараад цуц. Бүксэн хараад шээс гоож цуц. Тэгэл тойрч үзэл. Аа. Үу, энэ дорн мотон ба явчих шиг. За. Даваа шалбаагнаасаа өдчих. Энд хоёр охин явчих. Би яах вэ? Зүгээрээс сэлгэж суух гэж. Дорнод хүмүүс араа суучих юм дээ да. Хоёр чухал гарыг хоёулаа нуруугаа урчилсан зогсож байгаа юм байна л даа..